Солонгосын виз гаргаж өгнө гэх зар мэдээллийг захим орчинд байршуулж 89 удаагийн үйлдэлээр 39 сая төгрөгийн хохирол учруулсан этгээдэд 5 жилийн хоригял оноллоо. Он гарсан сар визийн залилангийн 11 гэмт хэрэг бүртгэгдэж байна. Цагдаагийн байгууллага өнгөрсөн 2 жилд визийн залилантай холбоотой 235 гэмт хэргийг бүртгэн шалгажээ. Энэ сарын 23-нд автомашины улсын дугааргүй замын хөдөлгөөнд оролцсон 268 тохиолдол бүртгэгджээ. Тухайн хэрэгтээ зөрчлийн тухай хуулиар 25 нэгж буюу 25 мянган төгрөгөөр торгож хариуцлага тооцсон байна. Улсын дугааргүй тээврийн хэрэгслээр замын хөдөлгөөнд оролцох зөрчлийг телекамерын ухаалаг системээр илрүүлж байна. Улаанбурхны халдвар 397 дахь өдрөө үргэлжилж өдөр тутамдаа халдвар бүртгэгдэж байна. Тодорхойлбол Мягмар гарагт 12 тохиолдол баталгаажсан бол өнөөдөр 8 тохиолдол баталгаажиж нийт халдварын тоо 14435 болж нэмэгдээд байна. Өнөөдрийн байдлаар эмнэлэгт 43, гэрээр 6 хүн эмчлүүлж байна. Чингис хаан олон улсын нисэх буудал руу нийтийн тээврийн автобус 24 цагаар үйлчилж байна. Тодорхойлбол Сүхбаатарын талбайгаас Х19 болон Шүү 4 гэсэн чиглэл үйлчилж байгаа бол 5 шаараас Х20 гэсэн чиглэл үйлчилж байна. Үүнээс Х20 чиглэлийн цагийн хуваарьт өөрчлөлт оржээ. Тус чиглэл өглөөний 5 цаг 50 минутаас оройн 22 цаг 30 минут хүртэл үйлчлэх юм байна. Захим шилжилтийг эрчимжүүлэх, төрийн үйлчилгээг хүмүүс илүү хурдан, хялбар, хүртээмжтэй хүргэх зорилготой захимаар нэн тэргуунд үндэсний хөдөлгөөн аль биесээр эхэллээ. Үндэсний хөдөлгөөнийг Дорноговь аймагаас эхлүүлж, Сайн Шанд хотод захим Дорноговь өдөрлөг боллоо. Брэдэд цагаагаар дахин муудна, хүчтэй салхилж цаас орно. Салхи секундэд 18 секунд метр хүрч ширүүсгийг мэрэгжилтнүүд анхааруулж байна. Автоцам цас мөсөөр бүрхэгдэж, халтраа гулгай ихээр үүсэж нөхцөл байдал хүндэрнэ гэдгийг анхааруулжээ. Ice Global-ийн цөөн хорин мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.